Заасуулна. Заалтай гүшүүд асуулт хариулъя. Манай нийт эрдж таван толгой компаниас манайд өгсөн нийт сангуучилтыг 888 гэж бидэнд хэлсэн нийт сангуучилт. Энэ дандаа зээл явж байгаа. А үүнээсээ 350 тэрэм төгрөг нь бол манайд одоо капиталчих уу үнцэн өрөнгө нэг үйлдвэрийн бүтээн босголтуудад орсон хөрөнгө оруулалттай ажиллаад явж байгаа гэх нэ. За энэ бол хувьцаа эзэмшлийн нөгөө хувьцаанууд бол ерөөсөө капиталчаг учраас энд манай бүх эрдж таван толгоос авсан сангуучилт бол бүгд өөр болж харагдаж байгаа. За үүнээсээ бол одоо нөгөө яг үнцэн өрөнгө болоод манай 51% эрдж таван толгой 39% эрдэмшний яам 10% төрөмжмч хороо эзэмшиж байгаа хувьцааг. А гэхдээ энэ хувьцаанууд бол одоогийн байдлаар бол нэг капиталжиж аль хэсээр одоо нөгөө хөрөнгө оруулалтын зээл маань ингэж одоо хөрөнгө оруулалт болж капиталжиг учраас бол бүгдээрээ л яг хөхстөө өөр. Гэхдээ баха хөрөнгө оруулалтын зээл гэсэн үг л дээ. 350 тэрэм дүрэн. А 529 нь одоо юу болж байгаа? Манай үйл ажиллагааны одоо алдагдал буюу хөрөнгө цэц алдагдал явж байгаа. За энэ хөрөнгө цэц алдагдал ягаад их хэмжээгээр ингэж явж байгаа юм гэхээр энэ зэрэг ковидын үеэр бид нар 300 гарын тэрэм төгрөгөөр 300 гарын мянган төгрөгөөр 1 тонн шахмал төршийг үйлдвэрлээд за зарим айл өрхтөд 37.5 зарим айлд бол 75,000 гарын гэж одоо борлуулж ирсэн 2-3 жил. Энийний зөрөө алдагдал бол манай хөрөнгө алдагдал болж ирсэн. Энийг одоо бол бид нар эрч тоонлоготой энэ бичлэлтэй бол хийж шийдэг бай. Зөвхөн одоо өөр хэлбэрээрээ бүгд ингэ явж байгаа. Сангуучилтын үед. За тэжээ хашаа дотор байж байгаа хуучин үйлдвэр объект бүхтүүдийг бол төрөмч оронс манай өнгөрсөн жил манай мэдлэл шилжүүлсэн. За хуучин бол одоо байсан шугамнуудын манайх янзлаад энэ ашиглалтанд бол оролцсон явж байгаа. 4.3 цаг тооны хүчин чадалтай 2 шугам байсан. Одоо бол 15 цаг тооны хүчин чадалтай 2 шугам ажиллаж байгаа. Энэ жил. Тэгээ хуучин объектанд байгаа. Тэр объектын газар тань хамт төрөмч оронс манайх руу өнгөрсөн жил манай ажиллажулсан байна. Бүр хүлээж авсан. Тэгээ одоо ажиллаж байгаа 2 шугам. За тодорхойлж асууж болно 1 минутанд багтана. За. За Алтай гişэн тодорхойлж. Тэр өөр хаанах гिचлэн 88 цагуур тэгээ энэ цогт хэрэл гişүнд ирсэн энэ хариу асуулгын хариу байгаа. Энэ дотор ингэж байгаа байхгүй юу? Юу вэ? А тий уурхаан нүрсийг төлж явах үед бол ийм байсан юм а. Одоо болохоор агаарын чанарын үзүүлэлт 50% буурсан боловч азотын давхар эсэл 16% хөхөрлөх хэд 50 микрограмм метр кубаар их байсан гэж байна. Одоо өөрийн чи хариултад зөрж дахиад би энэ дөр улаан тэмдэглэлчлээ. Тоосон зэрэг хэвийн хэмжээтэй гэсэн чи энд ингэж байгаа. Сайжруулсан төвш хэрэгснээ нийслэл агаарын бохирдол түүхийн нүрс төлхөйтэй харьцуулахад 2 дахин буурсан хэдий ч тоосон зэрэг хөхөрлөх хэмжээ агаарын чанарын стандартаас өндөр хэвээр байна. Тоосон зэрэг гэж нэмэгдэж байгаа. Би тэн урам үзүүлэлтээр хэвийн хэмжээс хэтэрч гээд байгаа юм байна. Чойжо сайд энэ үйл та нар митингээ төлөх юм бол өчнөө хүн дахиж. За хин өндөр сайхан дараагаас асуусан юм уу те? Тийм үү? За нийгмийн эрүүл мэндийн өнцөг төвийн захирал Сүрэнжуй өндөр сайхан асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 88 дугаар микрофон. За. За асуултанд хариулъя. Асуултын хариулт хоёр зөрөөд байна гэж. За, тэр нь тодорхой хариулт. Энэ нөгөө хідэн оныг авсан бэ гэдгээрээс хамаарат байгаа гэж бодож байна. А би болох дээр яг 2022 оны жилийн дүнгээр нь танд сая танилцуулчлаа. А ер нь бол стандартаасаа ерөнхийдөө дандаа их байгаа даа. А гэсэн хэдий ч яг тэр нөгөө төрш хэрэгж кейс өмнөхтэй харьцуулаад би сая хийсэн. Тэр нь болохоор нэг нь бол тоосон цэрийн чинь PM2.5, PM10 гэдээ хоёр үзүүлэлтээр хэмжээд байгаа. Энэ хоёр нь болохоор нэг нь 58, нэг нь 60 орчим хувиар буурсан байгаа даахгүй хуваар. А хөвгөрлөг хий бол нэмэгдсэн гэдээ би төрүүлсэн тий, хоёр дахин шахам нэмэгдсэн байгаа. Азотын хий дээр болох тэр яг юуны өмнө болох тэр 38-аас 39 байсан бол одоо нэг 36-аас 40 байна гэдэг чинь бараг л ойролцоо орчимд л гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр манаас гарсан. Гэхдээ тоон жоохон өөр хэдэн он хизээ авсан бэ гэдгээс хамаарал жоохон нас жаа байгаа даахгүй. 21 оны тоо байж магадгүй байна. А 23 оны эхний хэдэн сарын орцсон тоо. За. Одоо болохгүй. Одоо Жамбын Батсуурын гişүн асуултаас. Асуу.